хүмүүнлэгийн боловсруулалтын тухай хуулийг дэмжиж байна, дэмжих дэмжигтээ бие даасан хууль байгаа сай гэж хэлж байна. 19 жилийн өмнө би Израильд энэ банкны салбарт ажиллаж байхдаа нэг очих боломж олцсон. Тэгээ еврей хүн яагаад ийм хүчтэй, хөвжөлтэй, сайн одоо мундаг байгаа юм бэ гэж асуусан. Бидэнд еврей хүнийг бий болгодог хөтөлбөр програм байдığımа гэж хэлсэн. Тэнд Израильд еврей хүнийг хүмүүжүүлдэг хүмүүнлэгийн боловсруулалтын тухай хуультай юм билээ. Тэгээд би их боц. Дараа нь Төмөр ба түүний команд гэдэг одоо бид хөөхт байхдаа үзэжсэн скаутын холбоо гэдэг энэ бүхэн цаана хуулиар хуульчлагдсан юм байна. Хууль нь өөрөө манлайлал зохион байгуулалтын хууль. Хил хөл сэтгэлийн зарцаа гэж нэг үг байдаг. Бид ч одоо хилийн хөлийн хуульчлах гал үзээд байдаг. Нөгөө сэтгэлийн хайчдаг. Тэгэхээр энэ дэр тунхаг гэхээсээ илүү манлайлал зохион байгуулалт байна. Ирээд би Хөгцрэг аялал гэдэг одоо энэ Зоригт Баатар Хосбаяр Бямбаа гэдэг хэдэн дүүнөртэйгээ зохион байгууллаа 12 жилдгээ зохион байгуулж 1272 хүүхэд явсан. Тэр шилийн богдын тэр одоо бурхан халдан уулаа яаж хайрхнаа яаж шүтхүү гэл ингээд нэг хэдэн хүүхэд дагуулаад нэг жилдээ 100 гаруй хүүхэд дагуулаад явна. Энэ нь төрөөс зохион байгуулалт хэрэгтэй. Их ганцаардтай. Энэ төрөөс манлайлт хэрэгтэй. Өнөөдөр аж ахуй нэгж байна уу? Одоо хамаатан садан хүмүүс энийг хийхийг хүсдэг. Тодорхой хөтөлбөрийн гаргаж өгдөг. Тодорхой зохион байгуулалтаар хангаж өгдөгөө. Ингээд энэ хууль бол зохион байгуулалтын тал дээр нь манлайлын тал дээр нь голлож анхаарсан ямар ямар заалтууд байгаа вэ гэдгээр би асуулт асууя. Хамгийн гол нь хөтөлбөрийг гаргаж өгөөд түүхийн уламжлалын төвчээр хатуулжлаа. Одоо сүүлийн үед нэг илэн далангуй юм ярихад их оронч байна гэдэг чинь одоо ер нь муулуулах нэг шалтгаан болчиход байна шүү дээ. Газар нутгийн хамгаалын энэ хулгай зилгээч нар Амбатар шүү нэмэлт 1 минут. Тэр хуульгууд ор хулгай мэдлэггүүд ор боол гэж байдаг. Бид өнөөдөр эрх мэдлийг зөндөө хуульчилж байна. Уралдаал энд орж ирэл хуульчлаад байна. Мөнгө төгрөг баахан мөнгө төгрөг батлагдав. Албан тушаал баахан уралдаж орж ирээд энд хууль батлагдав. Яг өнөөдөр хуульгууд ор хулгай мэдлэггүүд ор боол. Өнөөдөр тэр сэтгэлийг яаж зохион байгуулалтаар манлайлж ард иргэдтэй одоо бидний үед бол миний үед бол үлгэр домгоор би хүмүүцсэн. Одоо үлгэр домог нь бараг байхгүй боллоо. Миний дээд үе бол тэр туйл хайлах тэр агуу тэр тэнгэртэй харьцдаг байсан тэр агуу юмараа хүмүүцсэн баг. Одоо бид энүүгээрээ одоо хуулиндаа тусгаж зохион байгуулалтаар хангаж төр нь өнөөдөр хариуцлага үүлэх гэж байгаа шүү дээ. Хүмүүсийг хариуцлагажуулах гэдэг юм биш. Тэр компанийг хариуцлагажуулах гэдэг юм биш. Манлайл зохион байгуулалтаар төр нь оролцоё гэж байгаа. Энэ зохион байгуулалтын тал дээр ямар гол гол зорилтууд механизмууд энд байгаа вэ гэдгийг би тодруулж асууя. Босон зэргийн хамгийн гүшүү. За Ганбатар гүшүүнд баярлалаа. Тэгээ Израиль улсын бас сайн туршлага ярьж байна. Тэгээд энэ хуулийг бас бие даасан хууль байх хэвээр үндэсний хэмжээний ийм хууль байх хэвээр гэж станта санал нэг байна. Тэгээд энэ дэр бас яг энэ ерөнхий боловсруулалтын дунд сургуулиудын хүүхдүүдэд одоо яг ямар ямар хөтөлбөрүүд байх ёстой юм гэдэг асуудлууд бас байж байгаа. За тэгээд энэ алан бус боловсруулалтын хүрээнд одоо энэ сэтгэл зүйн боловсруулалтын асуудлуудыг ер нь яаж шийдэх вэ? Энэ боловсруулалтыг түгэх одоо тогтолцоонууд нь ямар байх ёстой юм? Их мэтлэнгээр ингээд энэ сэтгэл зүйн боловсруулалтын хөтөлбөрийг хэн боловсруулах ёстой юм? Гэрн цаашдаа одоо ингээд энэ сэтгэл зүйн боловсруулалтын бас үндэсний хэмжээний зөвлөл байж болохоор ч гэсэн ингээд нөгөө ийм хэд хэдэн зохицуултууд ер нь бас байгаа Амбатар гүшүүн. Энэ нөгөө их солонгос батлсан энэ хүмүүнлэг чанар сэтгэлийн боловсруулалтыг төлөвшүүлэх тухай хууль гэдэгтээ ер нь бол утга чанар агуулгын хувьд бол нэг хууль л да. Тэгэд манай эзэн Жингисийн хэлсэн үг байгаа шүү дээ тийм ээ. Нэг сэтгэлтэй яваараа. Улсын аврыг гэвэл үндсийн авраараа. Үндсийн аврыг гэвэл сэтгэлийн авраараа. Сэтгэл гэдэг биеийн эзэн байтал сэтгэл мохор бол бие даруй хэвтнэ гэж. Тэгэхээр эзэн Жингисийн тэр их ясаа хууль, их цаац хуулийн чинь үндсийн үндэс нь бол энэ сэтгэл зүйн боловсрал байсан гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхээр энэ ихтийн уламжлал бол биднэрт байна. Энэ Монголын төр бас энэ уламжлалыг авч явах хэвээр. Монголын ард түмэн энэ соёлыг тээгч. Тийм учраас бол үссэн үсээгүүгээр одоо бидний зөвхөн хуулиар бүх юмыг зохицуулна гэж байхгүй л дээ. Бид нар энэ ясмаханд байгаа байхгүй.
ясмахан дээ. Бас бичгтээгүй хуулиуд байна. Ёс жаншлаар бас уламжлалж ирсэн энэ ёс суртахууны хэм хэмжээнүүд байна. Тэр энэ бүх зүйлийг л одоо ингээд нэг мөрт харуулах. Яг тэр нөгөө еврей хүнийг яагаад бусдаас илүү хүн болгосон юм бэ гэдэгтэй л адилхан монгол хүн яагаад бусдаас илүү болох ёстой гэдэг энэ тэр хууль Эрхэм гүшүүн Гомбилдоогийн мөгцөг.